гадаад улсад за хуулийн төслийг дэмжиж байгаа юм аа. Энэ гадаад улсад зайлшгүй шаардлагаар эмчилүүлэх иргэдэд олох дэмжлэгэд 2017 оноос 23 оны хооронд бүр нэг 500 сая төгрөг баталдагдж нийтдээ нэг 520 иргэнд санхүүгийн дэмжлэг үзүүлсэн юм байна. 22 онд иргэдийн яам дээр нэг 81 иргэн дэмжлэг хүссэн, тэрний 18 л олгосон юм байна. Тэгэхээр нөгөө авах ёстой 81 иргэн хүсэлт үзүүлээд байхаар 18-д нь олгоно гэдэг бол энэ азын суглаагаар л тэр 18 авсан юм шиг л ойлгогдно л доо. Азтай нэмжлүүлж гинэ л гэсэн үг. Тэгээ энэ нэг 2 тэрбум байсан энэ зардал нэг 10 тэрбум болж байгаа юм байна. Энэ бол иргэдэд чухлаа. Иргэдийн шилжүүлэх шаардлагатай нэг 826 иргэн байгаа юм байна. Тийм учраас дотоод оншилж чадахгүй, эмчилж чадахгүй байгаа энэ 26 өвчнөд бол гадагш нь явуулах нь маш чухал. А тэгээ гадагш нь явуулахтай ганцхан одоо солонгос руу аваачиад 300 саяар нь 400 саяар нь ингээд хөрөнгө оруулалт хийждэг байж болохгүй л да. Энэ эмчилгээ онцлогоо сайтай өндөр технологи хэрэгэлдэг олон одоо энэ эмнэлгүүд рүү гэрээ хийж явуулах нь хэцүү. Сая бид нар Түркэд айлчилж яхад бол Түркэд одоо худлаа онцлогоо эмчилгээ хийх юм бол том хариуцлагатай юм билээ. Тэнд бас одоо зардалгүй хэрэгдлэн чих бага юм байна. Энийг одоо эрүүл мэндийн яам гартаа авахгүй бол бас тэрийг жуучладаг нэг тим хазгаар хэлдэг хүмүүс байх шиг байна. Энийг бас нэгдүгээр анхааралтай авч эхний ээлжинд бол энэ гадагшлуулахтай онцгой анхаараарай гэдэг юм. Хоёрдугаар нь энэ онцлогоо эмчилгээний орчин үеийн дэвшилтэт технологиг нэвтрүүлж эх орондоо бүрэн онцлогддог эмчилгэдэг ийм боломжийг бүрдүүлэхийн төлөө ажиллах. А энэ чиглэлийн одоо хөрөнгө технологийн хөрөнгө оруулалт хийх дэвшилтэт технологи нэвтрүүлэх дээр онцгой анхаарах шаардлага хэрэгцээ байна. Энэ дээр бол төр онцгой анхаарах хэрэгтэй. За тэгээ технологийн сайжирсны дараа бол эмчнэрээ бэлтгэх асуудал ч болно. Тэгвэл сая одоо бийсэн гişүү ярьж энэ буруу онш тавьдаг хаалгаа хийж чаддаггүй. Эсвэл одоо нөгөө энэ Филиппин төрд үйлдвэрлэдэг зүгээр нөгөө тий үйлчлэдэггүй. Муу үйлчлэгээтэй тэр эмийг одоо эмийн жор өчөө сууж яддаг. Ийм эмчнэрээр бол дүүрч болохгүй учраас нэгдүгээр технологийн нотгшуулах, хоёрдугаар хүний цэхи чадахыг бэхжүүлэхэд онцгой анхаарах шаардлага байна. Энэ гадаадын өндөр хөгжилтэй норноос төрөлдсөн нарийн мэрэгжлийн эмчнэрийн багийг авчирч өөрийн оронд одоо эмчилгээ үйлчлэгээ хийл гэж туршлага судлах, туршлага солилцох, хамтран ажиллах ийм шаардлага хэрэгцээнүүд байгаа гэдгийг энд бас хэлэх хэрэгтэй. Ингүүл энэ маань эмчилгээний чанар үрлээ дэвшлэхэд онцгой хов нэмэр оруулнаа гэдгийг бас хэлье. Тэгээд хойслыг бол дэмжиж байна. За одоо улс орны гишүүн Төлөв Авбакир үг хэлээ. За баярлалаа. За хуулийн төслийг бол дэмжиж байгаа. За миний ойлгож байгаагаар бол энэ дотооддоо